байрлал тасгүй байсан юм жижигтэй. Шууд харгаад, шууд харгаад, шууд ихтэйсэн мандалтай байрлал тасгүй байсан. Энэ 200, энэ 200, тэр 200. Тэгээд байна. Ой, за, амар хэцүүхэн болж байна. Хоёр болчих, хоёр. Ягаад энэ хоёр дахь томгоочд юм бэ? Дээшээ хоёр дахь. Бат их тийм юм үсгэн дээ. Ава. Сүлтэй сүлт ирэх жижиг юм уу?
Тийм байх тийм. Шуу я. Нөгөөх нь унтсан болоод